Сайн байцгаана уу? Гэртээ яг хуудастаа тавтай морил. Өнөөдөр бүгдээрээ уламжлалт нарны мөргөл хийх болно. За нарны мөргөл нь хоорондоо ингээд олон олон юм хувилбараар байдаг. Тэгээ өнөөдрийн хичээлээр бүгдээрээ яг уламжлалт нарны мөргөлийг хийнэ. За наранд хүмүүс ер нь наранд мөргөх тасгал хийхдээ ингээд нөгөө урсаад урсаад явчихдаг учраас өөрсдөө тэр болгоно сайн ажиглахгүйгээр нөгөө амьсгалдаа тааруулах гад жоохон өөрийгөө ингээд шахаа ичдэг. Тэгээд тэгснээс болоод жоохон булчин шүрмэс чангарах тал одоо ажиглагддаг. Тийм болохоор та бүхэн маань одоо би өнөөдөр жоохон хялбаршуулсан байрлалаар нэгж хийж эхэлнэ. Тэгэхээр өөрийгөө сонсоод тэгээд гоё өөрт техникийн эрхийг хийх чигээрээ. За ингээд өнөөдрийнхөө хичээлдээ тавтам. Өмнө нь ирж төгсөөд тадаа санаа байдал буюу номхон зөксөх байдал дээр ярэ зөксөн. За тэгээд тохооныхаа үндсхийг 3 үндсхийг сайхан мэдрээд нуруу зүгээрээ дээшээ сайхан ургаад тэгээд сайхан энэ цээжиг гоё дэлгээд гарынхаа үзүүлэлтөө сунаад за тэгээд сайхан амьсгалыг ажиглаа зөксөн. Юрдийн гүнзгий амьсгал аваад гаргая. За тэгээд айд жоохон хоёр гарыг зүрхнийхөө урд хавсраад за энд чинээ амьсгалыг ажиглаад дахиад нэг гүнзгий амьсгал аваад гаргая. За одоо амьсгал авахдаа хоёр гарыг хавсарч агаад дээшээгээ суналаа. Тэгээ хөвлийгээ татаад ташаа гурагшин төрж агаад хоошоогоо гидэж өгнө. Дахиад амьсгал аваад сунж өгье. Амсгал гарахдаа урагшаага тонгоогоод өвдгийг нуглаад хөвлий гоин дээр тэгээд нүүр шилбруу. Одоо амсгал авахдаа баруун хөлийг хойдолтоо тавиад том гихчин алхуулж тавиад өвдөглөөд тэгээд дээшээгээ харлаа. Амсгал авлаа. Амсгал гарахдаа хоошоогоо ширээл байдал дээр ирээд тэгээд муур байрлал шиг бүгдийгөө амсгал гаргаж үгэй. За одоо амьсгал авахта доошоо 8 цэгийн цээж ирүү газар яа амьсгал авлаа гаргаж үгэй. Дахиад амьсгал авахта тоогоо авчижгаад дээшээгээ гар хараад могоо байлгаар нь амьсгал гарахта доошоо хүүхэд байдлаар орё. Дух матрас дээр за удааж юмхан амьсгал аваад буцаа ширээ байрал дээр ирнэ. Амьсгал гарахдаа баруун хөлөө урагш нь авчираад өв хоёр гарынхаа дунд авчирна. Тэгээ амьсгал авахдаа дээшээ орлоо. Амьсгал гарахдаа хойтлийнхаа хөлийг урагш нь авчираад хоёр хөлийг нийлүүлээд тэгээ өвцгийг өргөнгөө нүрийг шилхрүү. Өөр тагаа санаа байрлуул. Одоо хоёр гараа сайхан чагтлж агаад бугулгаараа чихийг авчиж агаад амьсгал аваад дээшээ өндөлөө. Амьсгал гарахтаа хоошоо гохтоож үгүй. Айл болох ташаагаараа урагшаа түрээд гидсээ хөвлийгээ татаараа дутагшна. Тэгээд баг зэрэг хоошоо гоё. Амьсгал гарахтаа хоёр гар зүрхний урд тавьш. Нэг амьсгал аваад гаргая. Заас тай бүгдээрээ хагас тойрог хийсэн. Одоо зүүн хөл дээр хийн. Амьсгал аваад хоёр гарыг дээш сунглаа. Амьсгал гарахдаа доошоогоо тунгоогоод гидс гоин дээр нүүр шилбрүү өгцгий дээш нүргөө дуутанаа санаа байрлуулаар нь одоо зүүн хөлийг хоош нь томоо гихчин тавиад өвдөглөөд амьсгал аваад дээш орлоо. Амьсгал гарахдаа хоошоо хөлөө тавиад муур байдал руу орно. Одоо энэ чинээс амьсгал аваад гаргахдаа нөгөө 4 8 цэг рүү орно. Цээж ирүү газар. Одоо энэ чинээс амьсгал аваад хойшоо хөлөөрөө жингээд толгоогоо дээш нь харцыг дээш нь явуулаад могоо байрлал руу орно. Амьсгал гаргахдаа хойшоо хүүхэд байдал. Дух матрасн дээр. За одоо айж ухаан амьсгал авч өндөгөөд зүүн хөлийг хоёр гарын хадуунд тавьчаад тавилаа. Тэгээ амьсгал аваад дээшээ харж үгүй таадруу.
амьсгал гаргахдаа хойтлын хөвлийг оршин авчиад хоёр хөвлийг нийлүүлээ. Тэгээд нүүр шилбэр үү танаа санаа. Одоо хоёр буулгаараа чихийг авчиад амьсгал аваад энэ шиг өндөлөө хөвлийг авч тутагшин татаарэ. Амьсгал гаргаад хоошоо хотолоо. Одоо амьсгал аваад айж юмхан буцаад хоёр гар зүрхний урд эндээс яхаа нэг амьсгал аваад гаргая. За дахиад одоо сая бүтэн тойрог явсан одоо дахиад нэг тойрог хилж гээ. Амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Амьсгал гаргаад өргөшөөгээ. Тонгоогоор гидс гоин дээр нүүр шилбэрүү. Одоо амьсгал авахтаа хоошоогоо хөллөг баруун хөллийг том тавиад дээшээ орж үгэн мортон байрлал. Амьсгал гаргахдаа хоошоогоо өвдөглөө муур байрлуулна. Амьсгал авахдаа доошоогоо сүлээгээд өгдөг дээшээ хөвөрөө тэгээд цээж ирүү газар 8 цаг гэж нэрлэдэг байрлалаа. За энэ ч нэг амьсгал аваад гаргах чи мөрийг сайхан хоош нь татаж өгөөрэй. Тэгээд хог авчиж өгөөрэй. Одоо энэ чнээс амьсгал аваад хөлөөрөө хоошоогоо жийж агаад дээшээ гаарсан тохоо. А биш ээ. Могоо байрлал руу орно шүү. За одоо айж авах хоошоогоо доош аарсан тохоор орё. За тэгээд айж авах амьсгал аваад баруун хөлийг урагш нь авчираа тавилаа. Хойтлын өвдөг газар амьсгал аваад дээш орно. Амьсгал гарахдаа хоёр хөлийг нийлүүлээд хойтлын хөлийг урагш нь татаад нүүр шилбэв. Одоо амьсгал аваад хоёр гараараа дээшгээ сунлаа. Амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд. Одоо зүүн хөл дээр ирэх чинь амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Амьсгал гаргаад урагшаагаа сунаад нүүр шилбэрүү. За одоо зүүн хөлийн хоошо том тавиад амьсгал аваад дээшээ орлоо. Өвдөглөсөн байгаа шүү. Амьсгал гаргахдаа хоошоогоо баруун хөлийг татаад муур байдал руу орно. Амьсгал аваад ширээ байрал дээр ирлээ. Амьсгал гарахдаа цээж ирүү газар 8 цаг. Амьсгал аваад могоо байрлал. Амьсгал гарахдаа хоошоогоо доош аарсан тохоо. Одоо зүүн хөлийг урагш нь авчираад хоёр гарынхаа дунд тавилаа. Хойтлынхоо өвдөгийг газар тавьжгаад дээшээ гарч үгий морьтон байрлал. Амьсгал гаргаад хойтлын хөвлийг урагш нь татаад хоёр хөлийг нийлүүлээд нүүр шилбэрүү. Амьсгал аваад буулгаараа чихийг авчиж агаад хөвлийг тутагш нь татчих агаад амьсгал аваад дээшгээ сунлаа. Гаргаад хоёр гар зүрхний урд. За нэг сайхан амьсгал аваад гаргая. За тэгээд дахиад нэг тойрог хийгээд гурван тойрог болгоод өндөрлүүлээ. Амьсгал аваад хоёр гар дээшгээ сунлаа. Амьсгал гаргахдаа урагшаага яваад гараараа сунжаагаад яваарай. Тэгээд гиц гоин дээр ирнэ, нүүр шилхэн дээр ирнэ. Тэгээд баруун хөлийг хойш нь том тавиад амьсгал аваад ишиг орлоо. Амьсгал гаргахдаа хойшоогоо зүүн хөлийг татаад шууд доош аарсан хор орё. За одоо энэжнээс амьсгал аваад хоёр гарынхаа дунд харлаа. Амьсгал гаргахдаа өвдөглөөд цээжиг газар, ирүүг газар, мөрийг хойш нь 8 цаг дээр ирлээ. Одоо амьсгал авахдаа могоо ойрлол дэшиг харлаа. Хойтлынхоо хөлрөө сайтар жийж өгөөрэй. Тэгээд амьсгал гаргаад хоошоогоо доошаарсан тохоо. За одоо баруун хөлийг урагш нь хоёр гарынхаа дунд авчираа тавья. Зүүн хөлийн өвдөг газар амьсгал аваад дэшиг харлаа. Амьсгал гаргахдаа хойтлынхоо хөлийг татаад хоёр хөл нийлээд нүүр шилбэрүү. Өгсгийн дээш өрхөнгөө нүрийг шилбэрүү ойлт болно. За одоо хоёр гарынхаа буулгаар чихийг авчиж агаад хөвлийгээ тутагш нь татчих агаад дээшээ амьсгал аваад өндөлөө. Амьсгал гаргаад хоёр гар зүрхний урд. За нэг амьсгал амраад өөрийгөө сайтар гоё ажиглаарай. Өөрийгөө хамаагүй шахаж болохгүй. За одоо дахиад хагас тойрог. Цэн амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа.
Амьсгал гаргаад урагшаагаа гараараа сунсан чигээр явсараад гиз хойн дээр нүүр шилбэрүү. За одоо зүүн бүлийн хаашин том тавиад амьсгал аваад ишиг арж үгэн. Амьсгал гаргахдаа хоошоогоо шууд доош арсан нохор орно. За одоо энэчнээс амьсгал аваад хоёр гарынхаа дунд хандлаа. Амьсгал гаргахдаа өвдөг газар, цээж газар, ирүү газар. За энэчнээс мөрийг гой хойш нь явуулаад мөр чихнээс зайтай тэгээд хоороо гой бие авчаад өгөөрэй. Энэчнээс хаа амьсгалж байгаарэ. За одоо айжмхан амьсгал авахдаа цээжиг дээш нүргөөд могоо байрлал. Хойтлийнхоо хөлрүүжигээрээ. Гар дээр нэг их ачаал ирсэн биш. Ингээ хөнхөө давж өгөөрэй. Тэгээ амьсгал гарахтаа хоошоогоо доош харсан нохоо. За одоо энэчнээс амьсгал аваад зүүн хөлийг урагш нь авчираад дээшиг орлоо. Амьсгал гарахтаа баруун хөлийг хойш нь авчираад хөл зүүн хөлтөөг нь илүүлээд нүүр шилбэрүү. Өөтэрээ санаад өгцгийг сайхан дээш нь өргөөд өгнө. За одоо айчхан хоёр гарыг чагтаад буулгаараа чихийг авчаад хөвлийгээ тогтгош нь амьсгал аваад дээшиг өндөлөө. Амьсгал гарахтаа хоёр гар зүрхний урд. За хоёр гараа сайхан хавсраад нүдээ айнаад өөрөө өөрийгөө сайхан ажиглаад тайвшираарай. Сая бүгдээрээ 3 төрөг удамчлалт нарны мөргөл хийсэн. Тэгээд өөрийнхөө биед гарч байгаа тэр мэдрэмжийг ажиглаад тэгээд үрдийн сайхан гүнзгий амьсгал авч гаргаад өөрийгөө тайвшруулаарай. Хэрвээ танд маш гоё өвтэйхэн байсан бол үргэлжлүүлээд саяныхаа хичээлийг одоо дахиж нөгөө нарны мөргөл эхэлдэг хэсгээс нь тавьж байгаа. Тэгээд дахиад 3 төрөй хийчих болно. За ингээд өнөөдрийнхөө хичээлд хамт байсан та бүгддээ баярлалаа. Өдрийг дүүрэн сайхан өнгөрүүлээрэ. Намасте.